За, мягмар гарагийн дасгал эхлэхэд бэлэн боллоо. Бүгдээрээ дасгалаа эхэлцгээе. За, эхний дасгал амьсгалын дасгал, бэлдэх байдлаа зогслоо. Хөрөлдөг мөрний хэмжээ зайтай. Гарын хаалгыг хэвлийн доод хэсэгт дээш нь харуулаа барьлаа. За, гүнзгий амьсгаа авч дээш цээжний дээд хэсэг хүртэл барьж өгнө. Гарын хаалгыг доош нь харуулаад амьсгалаа амаар хүлээж гаргах. За, дахиад нэг удаа давтлаа. Гарын хаалга доороос дээшээ. За, амаар зөөлхөн удаан гаргаж өгнө. За, гарын хаалгыг цээжний урд. За, тохоо нэг шулуунд буюу мөрний түвшинд барьж өглөө. За, баруун тал руу бүгдээрээ цээжийг шахаж өргүүлж өгнө. За, ингэхдээ аль болох ташааг их зэрнэ, хөдлөхгүй байрлаж өгнө. За, удаан урдаа эгцэрч эсрэгээр зүүн тал руу давтаж өглөө. За, аль болох цээжийг шахаж эргүүлэхийг хичээнэ. 4 3 2 1. За, урдаа эгцэрч өглөө. Гараа зөөлхөн буулгаад. За, хөлөө нийлүүлээ зогсоо. Гарыг урагш шатгаад. За, баруун тал руугаа цээжийг эргүүлээд өвдөг зүүн тал руу эгцээр урагшаа сууж. За, эхлээд эхний байрлалд очъё. Зүүн тал руу сууж өглөө. За, энэ дасгалын хийхдээ мөн адил цээжийг аль болох хоёр тал руу сайн шахаж өгнө. Баруун урдаа эгцэрлээ. Зүүн. За, дахиад хоёр удаа давтацгаая. Баруун. 1 2 зүүн тал руу суулаа. 3 4. За, үргэлжлүүлээ. Хоёр гарыг толгойн ард талаас бүгдээрээ өвдгөндөө бага зэрэг нугалаад цээжээр хүүхдийч хоёр гар толгойн ард талаас хүчтэй дарж 1 2 3 4. За, мөрний хэмжээ зай хөлийг авч зогсгоо. Хойшоо бага зэрэг гэдийж гал мөрөө авчиж цээжний урд хэсгээр сууна. 1 2 3 4. За, гараа зөөлхөн буулгаад сунгалтын дасгал. За, баруун хөлийг зүүн хөлийн өвдөг дээр шагаагаар нь тавьж. За, бага зэрэг таац хойшоо цээж үйл ялыг унсан хэвээр хоёр гарыг хөлөн дээр байрлуулсан. Сунгаж өгнө. 1. За, энэ байрлалаас бүгдээрээ цээжээ бага зэрэг унагаж болно. За, үргэлжлүүлээ таазаа бас хойш нь барьж болох нь. За, эсрэгээр давтацгаая. Зүүн хөлийг баруун хөлийн шаг баруун хөлийн өвдөг дээр шагаагаар тавих. За, тааз хойшоо буюу цээж урагшаа сууж өглөө. За, энэ дасгалаа хийсэн таны хөлийн арын хэсэг болон гуяны хойд хэсгүүдээр татаж сунгагдаж өгөх ёстой. 1 2 3 4. За, хөлөө буулгаад эхний байрлал. За, амьсгалын дасгал явлаа. Баруун гар дээш эгцээр өргөж гүнзгий амьсгаа авна. Зүүн гар эгцээр дээш өргөж гүнзгий амьсгаа. За, хоёр гарыг дээш эгцээр өргөлөө. Өлмий дээр арай уртаар өгч. Амьсгалаа гаргалаа. За, баярлалаа.